Уруулаа уулан дээр гарч гоё ямар цуух уу? Өвдгөө тэрээд тийш уул харсан гоё ямар морсон гэжлээ. Энийг зүгээр хатсан шүү. Их гоё хатсан. Байгальтайгаар уул устайгаа модтойгоо тэнгэр газар нь чөлтөө гэхгүй. Энэ ингээд үүдээр орж ингуудаа эдгээр ингээд дандаа хоёроор хэлсэн байлгууд явж байна. Тэгээ. Тэнгуудаа урдураа уул нь явж байна, мод нь явж байна. За ингээд гоо энэ болохоор нэгдүгээр хэлсэн байлгууд баггүй юу? Нэгдүгээр ээлжний байрууд маань байна. Тийм баг тэнгэр сургууль цэцэрлэг нь одоо яг хотхон дотор. Тэгэхээр ерөөсөө ээж аваад маань ерөөсөө энэ тэндээс хүүхдээ суулгах, автосын суулгах, хөргөж өгөн чи аав би аав хэрүүл хийхгүй. Нэгдүгээр гэр бүлийн бас маргалдах шалтгааны нэг шүү дээ тий. 800-аад хүүхдийн сургууль цэцэрлэг гэдэг багш юм чинь. За тэгээ урагшаа ингээд энэ хаус хороолт байгаа. Хамгийн гол давуу талууд нь бас доогоороо нэг хороо энэ чинь бүх хүрлийн үйлчлэгнүүд байгаа. Хотноос гараад ерөөсөө хотын төв рүү ороод ресторан лаунж зуух гад найз нөхдөйгөө уулзах гэдэг шаардлага байхгүй. Нэг давхраа ресторан лаунж нь байна, хүнсний супермаркет нь байна, гоо сайхан салон юу гэдэг бүх л үйлчлэгний төв нэг давхраа байгаа. Яг хөө түрүү явах юм бол төвөөсөө за нэг 4.6-7 км. Хоошоо харсан харуулсан надад бол таалагддаг. Яа тэгэхээр яг хоошоогоо туул гол руугаа харсан. Тэгээ зундаа бол ямар гоё вивтэй гэж бодож байна. Амар гоё вивтэй. Байрлал болохоор яг нарагшаа харуулсан харуулсан. Нарагшаа бол ямар ч туул гол руугаа харсан. Айгу гоё. Надад бол хоошоо харсан харуулсан бол одоо энэ тийм цохнууд дээр очиж хүмүүс ингээд хоошоо харсан цохныг авахгүй гэдэг чинь. Энэ маань өөрөө энэ зүйл маань өөрөө цохнууд нь айгу гоё том цэлэг том саруулсан. Тийм учраас ерөөсө өдрийн гэрэл бол угаасаа л хангалттай нарны шууд тусгал авахгүй гэсэн. Өдрийн гэрэл орно. Дээрээс нь харуулсан айгу гоё. 50 амьдарч амрах туфтаа хүмүүс бол энэ хоошоо харсан унтлагын өрөөнүүд нь бол бест. Спорт талбай, хүүхдийн сахилгын талбай, насангуудаа одоо ингээд талбай маш хангалттай. Дээрээс нь спорт комплекстэй. Энд юу байхгүй юм ерөөсөө байхгүй. Та байхгүй юм байвал надаас мөнгө аваа гэхгүй бодлоо шүү. Бодлоо ярьсан шүү. Дээрээс нь хамгийн том давуу тал нь агаар Улаанбаатарын нөгөө утаатай бүсээс бол хангалттай зайтай. Уулс тахимаар өдөр дээр юу шүү дээ. Овоо шүү дээ. За юм байна. За би юу нэндээ амьдралаа. За юм байна. Баярлаа. Баяртай. Хотлоо баяртай биш дарлаа орно шүү. За энэ би таад түрүүн гадаа үүдээс хэсгээд танилцсан тийм. Баг тэнгэрийн нэгдүгээр ээлжний. За үлдсэн байгаа 116 м квадраттай 3 өрөө танилцуулъя. Тэ хамтдаагаараа байхгүй байсан да чамаагүй дээ. За өдөр орж ингуудаа энэ байна. Лаунж өрөө. Лаунж өрөө барьж байна. Хоёр талаар нь 50-ууд босгоод 50-ууд өрөө босоод ирнэ хавлаа. 50-ууд босгонгуудаа агуулга хийж болж байна. За үүдний хэсэгт яг энэ өдөр орж ингуудаа баруун талдаа хувцсны шкаф, үүдний шкаф, тэгээ үүдний одоо консоль тавилга юу байдгийг хамаа 50 хамаа байхгүй. За наашаа орж ингууд нааш яваарэ. Намайг дагаад яваалаа. За наашаа орж ингууд ертөнцийн зүгээр урд талдаа буюу үүдээр орж ирээд зүүн талдаа галтгоо хэсэг маань барьж байна. За тэгвэл энэ талдаа гоё хоолны ширээн мэрээгээ байрлуулах гоё дайнинг хэсгээ байрлуулж болж байна. За хамгийн гоё давуу тал нь ертөнцийн зүгээр баруун тишээ харсан цонхтой. Цонх маань өөрөө маш том балконтой. Балкон маань хоёр өрөөгөө хооронд нь залгацсан толцсон. Маш том тагттай. За тагт маань бас хамгийн гоё давуу тал нь урагшаа баруун тишээ хойд зүг харгаа. За баруун тишээ харсан. За энэ одоо сул тал юм давуу тал юм мэдэхгүй байна. За жоохон шоу зингийн ингээд өрчим өгч сонсох гэдэг хүмүүс бол давуу тал баг. Чойжин рестораны одоо террас яг энэ баруун талд харагдаж байгаа. Орон сууцны үйл ажиллагаа явуулж байгаа одоо үйлчлэгээний төвүүд үйлчлэгээнүүд маань 12 цагаас хойш үйл ажиллагаа явуулах ирэхгүй байдаг. Зөвшөөрөл олгогдсон. Тэгэхээр энэ чойжин маань ерөнхийдөө бол шөнө 3 хүртэл ингээд тагнаад таныг олж авах зүйл байхгүй. Энэ бол 10 гэл үйл ажиллагаа зохиож гэсэн. Тэгэхээр танад ямар ч хамаа байхгүй. Гой давуу тал маань хүүхдээ алаад энэ хүүхдийн тоглоомын талбайд ингээд хүүхдүүдэд тоглож байгаа гэсэн хараад байна. Хээ тэр ороод энэ ороод гэж бодсон. Олжгүй бол ингээс юм шиглэж худлаа. За ингээд балкон маань юм гой том байгаа. За ингээд аргашаа харсан харуут маань болохоор зайсангаас ийшээ тэрэлж явах тэрэлжээр ийшээс хотоос гарах одоо төв зам маань ийш ингээд барьж байгаа. Тэгэхээр энэ чимээрээс оож байгаа сая сонсож байгаа би чимээ болгох юм. Маш бага. Сая бүр амар том шиг явлаа шүү дээ. Балаа том шиг явж чимээ орж ирж байна. Гэтэ тийм амар хүний зовох чимээ байхгүй. За ингээд хамгийн гол давуу тал маань ийшээ үйл зун намар гэх нэг байгалийн бүх дөрвөн үйлдвэрлэлийн гайхамшиг хоо үзэсгэлэн харж болно шүү дээ. Энэ морох дуртай хүн байл эндээ нэг хөөрхний бод нэг санал тавьчаад майна барьчихсан. Тэгээ туул гол маань харагдаж байна, туулын бургас маань харагдаж байна. Зун болын харуус бүр хамгийн бест харуус. Ирвэх юм байна. Бүгдсэн шүү дээ. Ирвэх юм цогцос. За ийшээ вэ. Их онцгой өрөө. Намайг дагаад яваалаа. За ийшээ явахаар үүдний зочны угаалга өрөө буюу үүдний угаалга өрөө барьж байгаа. Үүдний угаалга өрөөний хэвдэх юм бол дүүш байлуулсан байгаа. За тэгээд дайны өрөөндөө миний угаалга өрөөний тавилга ингээд цаанаас бүх айлуудтай адилхан суулгацсан байгаа шүү. Ингээ бүх ер нь дотор зохион байгуулалт хийцлээс дотор нөгөө засал маань бүгд яг адилхан нэг төрөлжнийхэн. За энэ цааны нөгөө тагтаар харагдчихсан жижиг хүүхдийн унтлагын өрөө ингээд барилж байна. Адилхан ингээ хоошоо харагдсан маань харагдсан, баруун тишээ харагдсан маань харагдаж байна. За энэ нэг дунджаар нэг 17 8 квадрат юм да. Майхтар том жишээ яах гэж жижиг биш яриад боломжтой дундаж. За ингээд ийшээ явцгаа ээж авийн унтлагын өрөө буюу мастер бедрум. Мастер бедрум үүдээр орж ирэнгүүтээ баруун талд чинь угаалга өрөө. Угаалга өрөө гэх юм бол мастер бедрум маань байн суурилсан байгаа. Тэгээд мөн адил миний угаалга өрөөний тавилга маань суйрлагдсан байгаа. За нааш явах энэ бол супер баг лев юм хаашаа. Сая хүнд үзүүлсэн л гэсэн чинь наач одоо баг зочин өрөө юм хаашаа гинэ. Хоошоо харлаа. Дахиад нөгөө байгалийн гоё харуулсан хараад байна юм шиг. Өглөөс ирээд нөгөө хүн чинь хамгийн түрүүлж мэдрэмжтэй өглөөний хамгийн түрүүлж мэдэрсэн фил гэж өгнө. Амьдрал айгуу гоё чухал үдэ шүү дээ. Тэр өдрийн турш ингээд хэлцдэг тийм. Тэгэхээр өглөөс ирэхдээ ийм гоё байгалийн гоё харуулсан хараад сэрнэ гэдэг чинь энэ айл яах вэ?
сэтгэл санаа өөдрөг байх юм байна. Амьдрал дээшлэх юм байна. Өөдлөх юм байна. Шиг юм хэлэхгүй. За ямар ч хэлсэн юм гоё харагдтай. Төмөрөөтэй байна. За эргээд харахаар энэ талд бол ингээд орог байлуулах хэсэг байна. Эндээ танаас сайхан ингээд өгч амах юм байна. Цаад талдаа болохоор шкаф болон бусад байлгуудыг байлуулах хэсэг маань байрлаж байна. Тийш ингээд энэ талаас нь гэж гүгэлстэй. Эндээс ийш гэж гүгэл ийм гоё. Төмөрөөтэй байна. Өөр юу хэрэгтэй нэг юм. Хүнд юу нэг хэм хэрэггүй шүү дээ. За ингээд энэ байрны маань танилцуулгад хамт байсан та бүхэндээ баярлалаа. За энэ байрны маань давуу тал гэх юм бол хамгийн жижиг мэж квадраттай буюу 116 мэж квадраттай 3 өрөө. Тэгээд дээрэс нь зай талбай сайтай. Дээрэс нь хотгондоо бүгдийн сургууль цэцэрлэг бүх юмтай, худалдаа үйлчлэгийн бүх төвтэй. Ингээд ийм давуу талтай юм гоё хотгон байна. За ингээд дараагийн байрлал хамт явцгаана.